За мэдхгүй юм байхгүйгаараа өөжгийн зочныхаа мэдээллийг өгөх үү, зочин ирж байгаа. За мэдээж 70-аад оныхоо. За тийм байж тарах бах. Монгол улсын их сургуулийн лицей сургуульд төгссөн юм байна. Гүнзгийрүүлсэн, математикийн гүнзгийрүүлсэн. Математикч байх нь. За. Математикийн бакалавр. Тэгэнгүүтээ дараа нь математикийн магистр хамгаалсан юм. Диссертацийн ажил гэсэн шугамн шингээлттэй кэр орчны ТЕ туушралтай тархалт гэдэг. Тэр яг юу гэж байгаа юм бэ? Математикийн хамгаалалт. Шугамн шингээлттэй кэр орчин гэж одоо яг юу гэдэг. Хүний мэдээлэл зүгээр өгчихгүй маа. За. Тэгээд дараа нь Манчестерт очсон юм байна. Манчестерийн метрополитны их сургуульд бизнес удирдлагын мастер хамгаалсан юм байна. Тэгэхээр актуарч юм байна. Актуарч. Актуарчин. Тий. За тэгээд одоо актуарчин гэдэг дээр ингэж гайхаж алмарж байхыг бодоход Монгол товор мэрэгчл юм шиг байна. Монгол шин тутам мэрэгчл. Одоо би ч санхнуудын актуар гэдэг юм шиг л да. Одоо өөрөөр дэлхийн хэмжээний юм мэрэгсэн үнэлгээч юм байл. Тэрийг одоо актуар гэдэг юм хэлгүүдээ бодвол. Лондон Ситид ажиллаж исэн гэж байгаа шүү дээ, тий? Тийм байлээ харин. За тэгэхээр одоо Монгол улсын ирээдүйд энэ хүн яаж тус ургаж чадах уу гэдгийг л ярилцах үлдчих шүү дээ. Яг актуар гэж мэрэгчлээ шүү дээ. Яг энэ мэрэгчлийг эзэмсэн Монголд хэд байна? Өөршигч нь. Яг энэ гадаадад мэрэгсэн актуарчин болоод энэ мэрэгчлэр ажиллаж байгаа хүн гэх юм бол одоо Монголд байхгүй. За би бол Английн тэр мэрэгжлийн сургууль институтээс 2 одоо диплом сертификат авсан байгаа. Ягаад гэвэл тэр мэрэгчлэр ажиллаж ээж актуарч гэж явдаг байхгүй. Миний мэдхийн Германд, Японд, Англид, Америкт нэг 5 дотор монгол хүмүүс дандаа гадаадд ажиллаж байна. Өөрөө чинь эзэмсэн мэрэгжлийг гайхаад надаа актуар гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ actual science гэж бас байд юм байна тийм үү? Энэ шинжлэх ухаан гэж тийм үү? Одоо нийлээ сүүлд төгсөж байгаа шинжлэх ухаан гэсэн үг үү? За ер нь үндсэн шинжлэх ухааны талаас ярих юм бол энэ математик магадлалын онол статистик дээр суурилсан нэг салбарлаа явцсан. Тэгээд тэр нь илүүтэй энэ даатгал, хөрөнгө оруулалт, тэтгэврийн тооцоололт яг яаж хэрэг. Тэгэхээр яг аудит гэхээр бас биш юм байна тийм үү? Аудит бол биш. Аудитор хуу мөртлөө илүү ирээдүйг чиглэсэн харсан юу гэдэг гэсэн үг. Тооцоолол. Одоо хойд бол даатгал дээр тайлбарлах юм бол бид нар бүгдээрээ машина даатгуулсан байж байгаа. Гэхдээ аваарт орохыг хэн ч мэдэхгүй. Тийм ээ? Хэдэн хүн аваарт орох. Тэгэхээр тэрэн дээр магадлалын онол дээр актуар аргачлал ашиглаад. За жишээ нь 1000 машин даатгагдсан тохиолдолд энэ жил Улаанбаатарт мөрөлдөх нь бол 75 ширхэг машин мөрөлдөх нэ гэсэн мөрөлдсөн тооцоол гарна гэсэн. 70% магадлалтай 75 мөргөлдөн, 80% магадлалтай тэд мөргөлдөн гэдэг ингээд тавьж байгаа. Тэрэн дээрээ тооцоо хийгээд гаргаж ирж. Тэгэхээр энэний яг энэ мэрэгжлийн гол үндсэн одоо юу вэ? Одоо юу гэх юм философи тийм үү? Суурин тийм үү? Тэг гол зүйл нь гэх юм бол ирээдүйд болох үйл явдлын санхүүгийн үр дагаврууд өөрөөр гарч болно да. Тэрийг одоо ингэ ширээн дээр гаргаж тавьтлаа. Ийм байж болох юм байна, ийм байж болох юм байна. Энэ нөтгтээ хамгийн өндөр магадaltaй биш. Муу зүйл бол ийм байж болох юм биш үү? Магадлал багтаа ч гэсэн 5% магадaltaй. Шинжлэх ухаанч зурхаач юм биш үү? Одоо шинжлэх ухааны зурхай гэх юм. Зурхай нь олон зүйлийг нарийн хэлж өгдөг. Гороскопт итгэдэггүй үгүй юу гэсэн үг. Үгүй. Зарим хүмүүс төрөлхийн азгүй байдаг. Үгүй. Яг энэ мис заслын эмнэлэг байх юм бол мис заслч гэдэг нэг хүн байна да. Тэр яг үндсэн юм. Бусд нь мэдээж байшин савтаа сувилагчтай асрагчтай гоё гэж бол. Даатгалын компани байхад тэр мис заслч нь актуарч байхгүй юу? Эрсдлийг нь үнэлдэг хүн байхгүй. Яг тэр тооцоог нь хийж чаддаг хүн байхгүй байхад даатгалын компани ажиллаад байгаа байхгүй. Гайхалтай юм шүү. Тэр гайхалтайгаас илүү тэнэг харанхуй зоригтой байна гэсэн үг шүү. Ер нь бүдүүн баргийн явж гин гэсэн. Нөгөө нэг манай өмнө нь явж ирсэн нөгөө нэг тогтолцооны үргэлжлэл ингэж явсараад уулны Монгол даатгалын салбарч айл 1930 хэдэн онд үүссэн гэж ярьдэн ш. Тэр чиглэлээр ингэж нөгөө том төсөв дотроо бүх юм оруулж авдаг. Тэгэл том дүнгээрэл барьж ивэл болж байдаг.
тэр нэг тогтолцоо явж байсан шүү дээ. Манай нийгмийн даатгалч тэгээ яваад байгаа. Тэтгэврийн даатгад бид нэр яг тэр янзаараа ингэж яваад орцсон. Энд дэр яг тийм дөрвөлтөө зах зээлийн эдийн засаг руу хандсан шилжилт ерөөсөө хийхдэггүй байхгүй. Таны мэрэгжил байхгүй яснараа тэр даатгал яачаад байгаа. Байснараа яах юм? Байхгүй байгаад бол одоо манай даатгал ямар байна? Яг л ийм янзтай байна. Жижиг сажиг нөхөн төлбөр гараад машинаар ярих юм бол нэг толио уурчгаар өгч чинь яг том юм болохоор нь зүхтаадаг. Амьд болоход зүхтаад. Тухайд бол цуссан дээр байгаа байшин байна. Шатчихвал яана. Тэг бүр хажуутлын айл руу ороод юм болчихвол яана. Тэгээ одоо энэ хавар болж байгаа чинь тэр нэг шар усаа шатаагаал гал алдаад шүү. Галын даатгал бол одоо хамгийн чухал нь байхгүй юу? Тэрнээс биш нэг цонхын хагалцдаг ороод нэг жоохон юм хийчдэг. Тэрийг мараахан даатгал гэж ойлгоол. Тэгээд тэр нэг даатгалын компани гэсэн тийшээ хандаад байдаг. Гэтэл үндсэн юм бол тэр галд шатаад тэр байшин чинь бүр нуран болчих юм бол буцаа бариад өг. Тэр чинь хүн бод тэр болгоо шууд чадахгүй. Эрсдлийн үнэлгээг маш бодтой төвшин хийж өгдөг мэргэжлийг л одоо актуар. Тийм шүү дээ. Яг тэгэхээр тэр бүх салбарт хэрэгтэй байна те. Бүх салбарт би Германд ингэсэн байхгүй юу? 2 машин урчаад 2 герман нөхөр ингээ машинтайгаа мөргөлдөж байгаа. Машин будаа. Нөгөө 2 нөхөр гараад ирж байна. Эхлээ гар барьж байна хоорондоо. Задлахгүй нөө. Юу задлах? Гар барьж байна. Тэгээд уцсаж байна. Уцтангууд 2 талаас даатгалын компанийн машинууд би нэг кафений цохоор л хараад байгаа байхгүй юу? Даатгалын цагдаа магдаа бүгд л ирж байгаа. Тэгээд даатгалынхаа үрчрэлэн хоёрын нэлдээс салаад 2 машины бүр машин амар болсон байгаа юм. Тэгвэл 2 ашдаг машин ирээл авс нөгөө 2 руу юу ч болоогүй юм шиг тэгэл яваад гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэгсэн эргүүлээд би тэндээс юу мэдсэн гэхээр дөнгөж жолооч болж байгаа хүн биш те. Тэр даатгал асар өндөр төлдөг. Тэгэхээр өөрөө ч нөгөө хэлээд байгаа эрсдлийн үнэлгээ нь өндөр байхгүй юу? Өөр дөнгөсөө жолооч болсон бол ямар ч аваар их магадлал өндөр. Хэрвээ 20 жил та нэг цослыг өгөр машин барьсан бол тэр даатгал бараг төлөхгүй те. Маш бага хэмжээгээр төлнө. Энэ бодлогыг чи урдаас харж урдж хийдэг юм биш үү? Тэгэхээр ийм тооцоо хийж чадахгүй л яадаг вэ? Одоо манад та нар бүгдээр Монголын аль ч даатгалын компанид очиод үзээрэй. Уран жолоог нөө А, Б, С гэдэг ингээ ангилсан. Хүнээс хамаарл хин ч очиод авсан дэлгүүрээс талх авч байгаа юм шиг адилхан юм авдаг байхгүй. Математикийн статистикүүднээс харах юм бол бид нар математикийн ийм олон тоонууд байхад бүгднийг нийлүүлж байгаад хуваагаад алтан дундчдаар ажиллаж байна гэсэн. Гэтэл энэ дээр чинь статистик зөндөө юм орж ирж дээшээгээд хэд байвал хэд байх юм. Нөгөө нэг 2 дугаар эренбийн 3 дугаар эренбийн тэгээ 2 дугаар эренбийн 3 дугаар эренбийн хэмжигдэхүүнүүд ашиглах хэрэгтэй байхгүй. Вариац нь хэдийн, медиан хэдийн ч юм уу тий. Ганцхан бид нар бол одоо нөгөө их тооны хуулийн алтан дундч дээр л ажилладаг байгаа байхгүй. Баялагын тэгш бус хуваарлт бол ардчлалын том аюул занал. Үнэ. Хүмүүс үнд сухсагаас илүү нийгмийн анги давхаргаар хуваагддаг болжээ. Тийм баг шүү тий. Үнэн баг тий. Та ингээд шинэ лендмен гэдэг бизнесийн үнэлгээг хийслээ тийм үү? Одоо нэг актуар гэдэг мэргэжлийгээ дагуулж юм уу? Ингэснээр лендмен гэдэг компанид яг ямар ашигтай өөрчлөлт гарсан бэ? Миний сонсноор нодлон жилийн нодлогч чинь бараг 2.5 тэрбум билүү хуваагаад өгсөн. Хуваажийн тараажийн гэж нэг юм сонсгож ирсэн. Тийм ер нь яг бизнесийн үнэлгээ хийхлээр бизнесийн үнэлгээ хийснээс болоод компани үйл ажиллагаа сайжирна гэж бол байдгүй юм. Компани үйл ажиллагаа бол явдгаараа явна. Гол нь үнэлгээчин хүний юу гэхлээр тэр үн цэнтэй зүйлийг нь үн цэнийг нь бодитоор гаргаж ирж тооцоолж гаргаж ирж тавихтай байгаа юм. За яг жишээлбэл яг лендмен дээр намайг ажиллаад өмнөх 2 жил нь хоёулын дээр алдагдaltaй ажилласан явчихсан. Тэгээд зүгээр нөгөө нэг санхүүгийн тооцоол гэдэг хүмүүс өнгөрсөн жилүүд алдагдaltaй байсан. Энэ янзаар их юм бол дахиад алдагдaltaй байгаад байх нь шүү дээ. Тэгэхээр алдагдaltaй компани үнэлгээ чинь баг хасах гардыг байгаа үстэй юу тий. Гэтэл яг энэ үнэлгээ чинь хүний нэг одоо яг мэдрэмж гэх юм уу, яг туршлага гэх юм уу, яг мэрэгжилтэн гэдгийг шалгадаг, гаргаж ирдэг юм юу гэхэлэр тэр үнэлгээ хийж байгаа хүнээ очиж хүнтэйгээ тэр эцсийн стандарт хүн хийн бүх юмыг тэр топ удирдлагатаа нь очиод ярьж суугаад бизнес төлөвлөгөө үзээд үзнэ. Тэгээд за энэ хүн ирээдүгээ бүтээхээр явж байна. Энэ хүн яг тэргийг хийж чадах нь гэсэн итгэл үнэмшил төрөх юм бол тэр хүнийг хэлж байгаа ирээдүйд бид нар ийм ашиг болно, ийм юм хийх гэж байгаа гэдэг нь гэдэг дээр нь итгэлтэй тавьж их тоогоо тавьж эхлэх байхгүй. Тэгвэл тэр чинь үнцэн орж эхэлнэ. Хэрвээ очиод уулзаад ингээ үзэж байхад хэдийгээр бизнес төлөвлөгөөр ирээдүйд эрхчлэх мундаг ашигтай ажиллана гэсэн мөртлөө яг ороод уулзсан чинь детальчлсан юмаа сайн мэдэхгүй эсвэл манай тэр мэрэгчлэнээс асуу гэж явал өөрөө ч ойлгоогүй. Тийм бизнесийн мандлайлагчид бол бүтэхгүй худлаа. Тэгвэл бид энэ компани үнэлгээ гардгүй байхгүй, сайн гарч чадахгүй. Ягаад гэвэл тэр хүмүүсийн зорж байгаа юм бүтэх магадлал маш багтаа гэсэн. Тэгэхээр чинь энэ үнэлгээгийн чинь зөвхөн тоон аргачлал дээр үнэлж бас биш байх нь шүү дээ.
Бас одоо тэр компани хүнтэй уулзж ийж тэдний тэр хэрэг зориг хэтийн үүлийг харж ийж тэр үнэлгээнд нөлөөлдөг байх юм. Багийн ажиллах чадвараас хулаад ирэн. Тий, яг тэгэж шүү дээ. Чи маш олон имийг тооцож гаргад юм байна. Ялангуяа загвартай ажилтдаг хүмүүс бол сайн мэдэх хэрэгтэй. Загвар бол цаана нүсэр штэ ороод том симуляц хийгээл сая удаа явуулаад гэхдээ загварынхаа юу чадахгүй гэдгийг чаддгүй гэдэг бас тэр загвар ажиллаж байгаа хүн мэдэх ёстой. Энд чинь бид нар амьдралыг загварчлах гэдэг штэ. Амьдралыг загварчлах гэж баг байхгүй. 76. Таны энэ ярьж байгаа тал дээр бол энэ мэрэгжилтний ёс зүй гэдэг ойлголт орчиж байгаа. Өөрөөр хэлбэл ингээд нэг юм тоогоос гадна ингээд өөрчилж болохоор ингээд зөөлөн ороод ирж байгааз энэ дээр тэр үнэлгээ чинь маш ёс зүйтэй, мэрэгжлийн ёс зүйтэй байж ич тэр хүн өөртөө итгэлтэй тийм үнэлгээ гаргаж ирж байгаа. Одоо өөрөөр хэлбэл нэг шүүгч өөрийнхөө итгэл үнэмшээр шийдвэр гаргадаг шүү. Яг тэрэн шиг баг. Тэгээд ер нь итгэл үнэмшил юунаас гарч ирдэг вэ гэхээр мэдлэгийн суур байхгүй одоо мэдлэг гэдэг чинь анхны тодорхойлолт нь одоо тунгаасан итгэл үнэмшил гэж байгаа шүү. Тэгэхээр тэр үнэлгээчнийхээ мэдлэгийг ашиглаад би энд итгэлтэй боллоо гэд гаргаж ирээ тавиад за танай компани минийхээр бол ингэж үнэлэгдэж байна гэж гаргаж та. Тэгэхээр энэ хүн бол маш өндөр ёс зүйтэй бас. Тэр чинь тэр нэг танилын нүүр мөр харахгүй те одоо шинэ дүүгийн компани байх юм бол тархан байсан ч гэсэн дээш нь гаргаж тавихгүй гэдэг юу гэрл юм байна шүү тийм үү. Бизнесийн ёс зүй дээд зэрэг шаарддаг мэрэгжил. Тийм мэрэгжил. Тийм болохоор энэ яг үнэлгээний чиглэлээр үнэлгээний олон улсын Royal Institution of Chartered Surveyors гэж үнэлгээний одоо мэрэгсэн Женеви гишүүн. Энийг гишүүн болоход нэгдүгээрт мэдээс сая таны ярьж байгаа тэр загвараа ажиллуулж чаддаг өөрөө л тоогоо очиж чаддаг багс. Тэрийг чинь шалгуулдаг гэж шалгах чинь. Тэр хагас нь. За нөгөө хагас нь юу гэхээр за ёс зүйн код. Үндсэндээ бол юу гэхээр та өөрийгөө хуурахгүй ажиллаж чадахгүй гэж. Тэр хамгийн гол. Тэгэхээр өөрийгөө хуураагүй хүн чинь итгэл үнэмшилтэй болохоор эн чинь мэдлэг өнөртүүлж гараад юма тайлбарлахад шүүхийн өмнө бурхны өмнө очиод үнэлгээг хамгаалж чадахгүй. Гадаадд ер нь ийм тань шиг ийм нарийн мэрэгшсэн хүнээр үнэлгээгээ тогтоолгоогүй компанийг одоо нэг тийм үзүүлэлттэй стандарт байх уу? Байлгах жил болгон ялангуяа нөгөө том хөрөнгийн зах зээл дээр шиг Лондон Stock Exchange бирж дээр хувьцаа гаргаж байгаа компаниуд чинь хөрөнгөө жил бүр мэрэгсэн үнэлгээчнэр үнэлүүлэх шүү. Эдийн засгийн эрхчлөлтөд хүмүүсийг эрхчлөлтөд болгоно. Үнэ 100% санал нэг. За та ямар боловсралтай хүн бэ? Боловсрал мэдлэг Тэтгэврийн тооцоол бол үнэлгээний чиглэлээр бол олон улсын хэмжээний мэрэгжилтэн хүн яагаад гэвэл би тэр олон улсынх нь байгууллагын гишүү. Тэгэхээр би тэр хэмжээний мэрэгжилтэн гэж хэлж байна. За. Бас нэг юм байна. За мэдээж та ганцаараа одоо энэ тэтгэврийн шинжилэл гэдэг юм уу энэ бодлогыг яриад явж байгаа биш шүү дээ. Бус улс төрийн намуудад бас сүүлийн үед ярьж илээ. Залуучууд энийг өөрчлөх ёстой гээл зүгээр ялгаа нь юу юм бэ л гэж аахгүй. Зөв. Ер нь бол тэтгэврийн шинжилгээний талаар маш олон одоо бүлгүүд энэ тэнд ярьж байгаа. Одоо байгаа ер нь тэтгэврийн аль сангийн 4 үндсэн параметр байдаг. Тэтгэврийн сан руу өгч байгаа шимтгэлийн хэмжээ, тэтгэвэр авах насны хэмжээ, хитэдэ тэтгэврт гарах уу эднэр гэдэг. Тэгээ тэтгэврээ яаж өгөх юм гэдэг тий. Тэгэхээр манайх бол одоо тэтгэврийн шинжилгэхээр эднэрийг л өөрчлөхөө боддог байхгүй. 60 байсныг 65 болгох чи хүрэхгүй байгаа даа. Тэтгэврийн шимтгэл нь тэд байсныг 17 байсныг сая 19 болгох гэдэг нэг боллоо шүү. Тэгэхээр энэ шинжилгээг хийх тийм чин хүсэлтэй улс төрийн хүчин анханасаа л гарч ирэх бол энэ бүтэхгүй. Яагаад тэгэхээр энэ тэтгэврийн шинжилэл гэдэг маань зүгээр нэг сайдын хэмжээний нэг яамны хэмжээний ажил биш байхгүй. Энэ бол маш том шинжилэл. Том зургаар нь харах юм бол дэлхий дээр явагдаад байгаа 1900 оноос хойш төр бол ерөнхийдөө халамжийн шин чанартай байж байгаа. Сүүлдээ хөгжлийн шин чанартай болсон. Энэ том процессыг ойлгож байгаа одоо эрх баригчд хийхээс биш зүгээр нэг тэр дотор байгаа хэдэн залуу хүмүүсэнтэй яриад энийг бол намынхаа бодлогоос давж гарч чадахгүй бол ямар ч хөтөл байхгүй шүү дээ. Ерөнхийдөө миний мэдж байгаагаар бол нэг 90 оны үеийн Монгол эрхтэн дундаж насл 64 гэдэг өсөн шүү дээ. Тэгж уншсан юм бэ. Одоо нэг жоохон өсөөд нэг 67. Тэгэхээр тэтгэврээр бол 2 жил амьдрах юм байна тийм үү. Тэгэхээр тэрний төлөө яагаад тэр нийгмийн даатгалын шимтгэлд өөд яваадах ямар алба байгаа. Би гадны орнууд ганц хоёр жишгүүд харж байсан та тэтгэврийг хувийн том сангуудаар бүрдүүлдэг тийм үү. Тэтгэврийн даатгал сайн дурах байдаг. Тэгэхээр би магадгүй би 67 би 80 хүрий гэж бодох юм болов шүү дээ. Би нэг 500-аас тэр сайн дураар санд авч өгöd ахна шүү дээ тийм үү.
Тэгэхээр дараа нь би 60 төгрөг тэтгэл гарангууд нөгөө сангаас тэтгэвэр аваа явчих тийм үү? Тий, таны энийг яриад байгаа ш тэтгэврийн шинжилэл гэдэг чинь ийм болох хэвээр гэж. Одоо таавал яг энэний тал зогсож байна уу? Тэглгүй байх та. Ийм хувийн тэтгэврийн сангуудын хууль эрх зүйн орчныг юм бүрдүүлж өгөөд гаргаад энэ хувийн тэтгэврийн сан дээр чинь ингээд мөнгө цугларлаа. За би жишээлбэл 30 настай хүн ингэ байж. За би наан ингээд хөрхөө золгүй явдал болоод өнгөрчихгүй бол. Өнгөрөх юм бол миний тэр хугацаанд төлж исэн мөнгө чинь буцаад үр хүүхэд нөхөж шүү дээ чи миний мөнгө чинь над дээр байгаа юм чи банкнд татуулж байгаа шиг мөнгө юм чи тэр чинь өгөө тэтгэврт гарна гэх юм бус тохиолдол нэг өгөхгүй шүү дээ. Тэр ус хуулиараа. За 60 давтаа тэтгэврт гарлахад 35 жил байгааз 35 жил тэр тэтгэврийн сан тэр мөнгөийг өсгөнө. Дараа жил нь мөнгө банкны хадгаламж бол 1 жилийн дараа ярил татаад авна шүү дээ. Тэгэхээр банкны хадгаламж чинь тэрийг одоо дандаа богино хугацаанд одоо хөрөнгө оруулалт хийдэг байхгүй богинохоо. Тэгтэл 35 жилийн хугацаанд хөрөнгө оруулалт хийж болох боломжтой юм сан байж. Та хаашаа хийв? Том төсөл төр ялангуяа манайх шиг юм уул уурхаан том төсөл хийх гэж байна. Нөгөө оюу толгойч юу илээ 20 30 жилийн дараа ашиг өгнө гэдэг нэг. Энтэй аюу гоё ингэж таардаг байхгүй юм сангууд хөрөнгө оруулалт хийхэд. Тэгэхээр энэ бол ингээд улс орны хөгжлийг ингээд нэгтэлтэй хадгалж байгаа юм чинь ингээд санхүүжүүлээ явдаг. Ийм санхүүжилтийн тогтолцоо хийгээгүйгээр хөгжсөн улс энэ дэлхий дээр алга. Тэгэхээр буцаад би хэлэхэд яг энийг ингэж ярьж чадах, ойлгож чадах хүмүүс энэ шинжилгээг хийхгүй бол түүхэн түлээсэн үүргээсээ бид нар ухарч байна. Хулчгар байна гэж. Та жидүү авч байсан уу? Үгүй. Цүнх барьж гүйжсэн үү? Үгүй. Өөрөө өөрийнхөө зүнхийг бариад ларна хүн нам дээр л явж байна да. Өөрөө чинь зүнхийг барих хүн алгуу. Манай дардлын хүү барьдаг ганц шийдэг. Энэ одооны байгаа хоёр том нам гэх юм уу да тий. Ийшээгээ ороод явчихгүй тусдаа байх явъя гэж шийдсэн үндсэн шалтгааны. Яагаад тэгэхээр бид нар энэ улс орны хөгжлийг бид нар өөрөө хараад байгаа байхгүй. Тэгэхээр та тэтгэврийг нөгөө миний түрүүний хэлдэг шиг тэтгэврийг хувьд шийдвэрлэнэ гэж бодож байна уу? Сайн дураараа болгоод. За тэгэхээр ингэж сайн дурынх бол бас нэг байна. Энийг 3 давхар тогтолцоор байна. Одоо байгааг бол тэр аяар нь одоо яг тэтгэвэр дээр 17% гэж штэ яг зөвхөн тэтгэврийн даатгалт. Энийг бүр багасгаад 5% руу аваачаад тэр хавтгаар бол тэр халамж болох. Ерөөс шууд л халамж болох. Тэр нэг зөрүү гараа явж байна да 17 байсан чинь 5 болохоор 12%-ийг нь тэрийг нь тэр төр мэддэг биш. Яг тэр хүн дээр нь хадгалдаг хоримтлын тогтолцоо болох хэвээр. Энд дээр ч айгүй их мөнгө цугддаг байхгүй. Одоо чөлөө төлдөг 1.1 их найт төгрөг байна л гэдэг. Энийг чи аваачаал тэр банкнд байршуулаад кармаалаа. Дарга чи яасан мас тэр баг юм яа. Бүх тэгэл холбогдоод идэв ш. Тэгэхээр ийм зорилготой болохоор эдгээр чи ерөөсөө өөрчлөхгүй байгаа байхгүй. 76. Таны яриаг одоо би ингэж ойлгож авч байна зү. Манайх ч одоо жишээ нь тэтгэврийн сан гэхээр тэр санд төлөрсөн мөнгийг хүргэж ядаж бөө юм болж настайчуудаа эргээ зарцуулах тухай л ярьж байна. Гэтэл сан гэдэг ойлголт чи өсөөд улс их орондоо эргээд хөрөнгө оруулалт хийдэг хөгжлийн сан болдог ийм боломж байдаг. Энийг бүх улс орон бүрдүүлдэг. Түүнийхээ үр дүнд хөгжсөн байд юм уу те хөгжснүүд нь. Тэгэхээр ч одоо манай энэ даатгалын эсвэл энэ тэтгэврийн санг ярьж байгаа энэ ойлголт бол бүр их балчир шатандаа явж байгаа юм. Бүдүүлэг шатандаа мөнгө хуваарлах. Тийм шүү дээ. Бид нар энэ шинжилгээ хийх маш боломжтой. Ягаад гэвэл бид нар байгалийн баялагтай байхгүй юу? Одоо манай ирээдүйн өв сангийн хууль байгаа шүү дээ. Ирээдүйн өв сангийн хууль ингээ батлахдаа жишээл алдаа гарсан. Би зүгээр шулуухан хэлчих. Энэ бол маш том алдаа. Яасан бэ гэхээр очиж Норвегийн санг дуурайж байгаа хийцэн. Норвегийн санг зүгээр Википедиа дээр ороо харахтал байгаа. 2 сан байгаа. За англиар нэрийг хэлчихье тийм ээ. Одоо тэр чинь тэгэхээр Government Pension Scheme Global гэж байгаа. Global гэж нэг сан байгаа. Нөгөөх нь Government Pension Scheme Norway гэж юм 2 сан байгаа. За эхний сан нь тэр сан нь 1967 онд яг энэ нийгмийн даатгалаа сан болгосон. Хөгжүүлсэн. Тэгээ явж байгаад тэрний яасан бэ гэхээр тэр сан дээр ингээд мөнгө хөрөнгөлтөд ирэхээр тэр сан дотоодынхоо компаниудад хөрөнгө оруулалт гэдэг хөрөнгийнхээ зах зээлээр дамжуулаад дараа нь жоохон томроод ирэхээр Скандинавын хоогийн орнууд одоо бол Скандинавын хоогийн орнууд хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй өөр гарахгүй. Тэгээ яваадсэн чинь нөгөөт тэр сан нь тэтгэврээ эхлэж шийдчихгүй юу? Тэр нь болоод
болоод ирсэн чинь 1900 дөнгөж 1990 онд тэр петролиум фанд гэдэг тэр газрын тосныхоо сан нээж байгаа. Одоо тэр 2006 онд бүгднийг нэрийг солиод тэр глобал сан гэдэг байгаа тэр юм. Тэгсэн чинь манайхаа очиод харснаа нөгөө глобал сангийн дуурайгаа хийчихэж байгаа байхгүй. Нөгөө өмнөх хийх ёстой байсан нөгөө тэтгэврийнхээ үе шатыг авчаад тэгээд тэр одоо тэр сүүл байгуулсан сан чинь мэдээж олон улс руу хийдэг байхгүй. Ягаад гэвэл дотгошоогоо хийдэг сангуудан байж байгаа. Нөгөө эрсдлээс хамгаалах гээд дотоодын зах зээлийн мөчлөгт орохгүй гээд. Тэгсэн чинь манайх нөгөө мөлхөж чадахгүй байж очиод гүйж яваа хөнөөх очиод дуурайгаад хийчихэд одоо ирээдүйн сан руу нэг жоохон ашигт мартмуулын нөөц цааш хэлсэн төлбөрээр ороод тэр гадаад төрөнгө оруулалт хийж тэгчээ нөгөө гараараа яхаа ингээд дахиад бонд босоод мөнгө гуйгаад энэ зүгээр ямар ч утгахгүй баг. Тэр чинь юм ойлгохгүй байгаа. Тэр Норвегид нэг өрснө зархсан байна гэсэн мэт. Монголч жил болгоод нөгөө Норвегийн сан судлыг гэж хүмүүс ирдэг гэл. Баячуудаас хангалттай татвар авахгүй. Тийм одоо авахгүй байгаа. Авах ёстой. Шаргуу хөдөлгүүр амжилтын үндэс. Үнэ. Бүрэн зөвшөөрнө. Тэтгэвэр чинь шүү дээ. Тэтгэвэр гэдэг үг нь өөрөө ажил хөдөлмөр эрхэлж чадхаа болсон үед тэр мөнгөөр хангалттай амьдрна гэсэн үг юм уу? Нэг бол амьдрмар болно гэсэн үг юм уу? Хөгжсөн орнуудын тэтгэвэр гэдэгт энэ хоёрын айл ухагтгүй нь хамаарат байт юм бэ? За зөв. Тэгэхээр ер нь одоо нөгөө эдийн засгийн хамтын ажиллагааны байгууллага нийгэмлэг тэндээс гаргасан харьцаа байна. Хүн ер нь яг тэтгэврт гарахаас өмнөх орлогынхоо 70% орлогыг авч байвал ер нь тэтгэврээс өмнө байсан нэг амьдралын хэм маяг ба шүү дээ. Тэрийг ингээд өргөжлүүлээ явчих болд юм байна. Хамгийн одоо эрүүл төвшин юм уу тийм үү? Байж болох төвшин. Одоо урд нь тэтгэврт насаараа ингэж жоохон бага орлоготой байсан тэтгэврт харангуутаа баяжна гэж байхгүй шүү дээ. Зүгээр тэр 70%-ыг авчих юм бол тий. Айтаахан хэм яг тэр амьдралынхаа хэм маягийг аваа явчих, өргөжлүүлээ явчихна гэсэн тийм тооцоол байж идэв. Тэтгэврийн доод хэмжээ 350 мянга шүү дээ. Дундаж доод хэмжээр бараг адилхан байгуулсан. Яг тэр ихэнх нь доод хэмжээ авдаг байхгүй 80% нь. Тэгээ ерөөсөө энэ одооны тэтгэврийн тогтолцоо чинь монголчууд биднийг ядууруулдаг байхгүй. Тэгээ энэ ягаад энэ зөвхөн өндөр наснуудын асуудал биш. Бид нарыг тийм ирээдүй хүлээж сая 200 мянган төгрөгийн тэтгэвртэй хүн өнөөдрийн тийм уу? Юу цалинтай хүн тийм үү? Сая 200 мянган төгрөгийн цалинтай хүн. Яг таны хийхийг ингээд зориод байгаа тэтгэврийн шинжилгээр тэтгэврт гарлаа гэж бодъё. Тэгэхэд хэдийг авах ойролцоогоор. За ер нь сая 200 мянган чинь 70%-ыг авбал тэр хүн яг тэр урд нь амьдарчсан амьдралынхаа хэм маягаар явчихсан гэхэлэр 840 мянган төгрөгийн тэтгэвртэй болно гэсэн. Авж байгаа цалингийн 70% гэдэгт бол хүн чинь нөө идэвхтэй ажиллаа явж байхдаа нийтийн унаа, тээвэр те одоо тэгээ нөгөө явдал дүүрэгдэж байгаа зарлууд байна шүү дээ. Тэгээ өдрийн хоол тэд нар нь яг танагдахад 70% байт юм байна. Тэгэхээр тэр хүн чинь үндсэндээ баг цэвэр цалингаа авч байгаа гэсэн. Цэвэр цалингаа аваад дээр нь завтаа олчиж байгаа. Ажил хийх хэрэггүй цэвэр цалингаа авч байгаа. Тэтгэврч өрдөө тэр байхгүй. Тэгэхээр тийм хүн яах юм? Цалингаа авдгаараа авна, завтаа олчхоор тэр нь амьдралд нь хөрсчөөд аялдсан байгаа ч. Тэр чи одоо японочууд чинь тэгэл бусад орныхан японч гэлтгүү дээ. Тэтгэвртэй гараад тэгэл дуртай юм хийж шээ. Аялах нь аялж байна. Имэгний дагуулад аялчт юм байл шүү дээ тийм. За та өмч хөвчлөлт гүйж орсон уу? Үгүй. Өрсөж орж амжаагүй юу? Бидний үхэнд юугаараа өвжүүлж рүү. За та хувийн бизнестэй юу? Хувийн бизнес гэдэг би мэрэгжлийн компани одоо тий ирээд үүсгэн болсон 2-3 мэрэгжлийн үнэлгээний компани байна, зөвлөх үйлчлэгээний компани байна. Бизнестэй. Тэгэхээр өөрөөр хэлбэл манай тэтгэврийн сангийн мөнгө чинь аль нэгэн банкыг барьжуулах зориулагдж байгаа юм биш тийм үү? Тэгж байгаа тэрийг алдчихсан шүү дээ. Тэгээд тэрийг нөгөө капитал банк мөнгөсөө байхад алдсан биз дээ. А тэрний оронд манай тэтгэврийн сангийн мөнгө чинь улсын оронд юу хэрэгтэй тэр бүтээн байгуулалт ороод тэндээсээ буцаж ашиг өгөөд тэгээ байж ах хэрэгтэй биш үү? Тийм шүү дээ. Тэгээд тэр ирээдүйн өв сангийн тухай хуулийн дээр нь тэр ирээдүйн өв сан цугларч байгаа мөнгийг Монгол улсад хөрөнгө оруулалт гэж болохгүй шүү дээ. Та нар боддоо. Тийм хуультай шүү дээ. Ягаад тэгэхээр нөгөө Норвегийн 2 сангийн 2 дахьыг нь аваад андуураа яваад байгаа юм биш үү? Андуураа тэрийн тэгээд би бол энийг мэдхгүй хийж байгаа гэж бол бодохгүй байна. Энэ бол ягаад тэгэхээр яг энэ янзаар нь байлгаад хүмүүсийгээ ядуу байлгаад тэгээд үүн дээр тоглох тийм өөрсдөө юм баян байх ийм хүмүүсийн тоглолт. Одоо 4-р генер их хөлөө тэрний хэлс үгээд биш. Би ард түмнийг тэг хөлцөнгөө номхон дорой байлах, ядуу байлах нь хариуцсан. Хамп чи гээд хажуудаас зогсож байгаа хамбад чи харанхуй мунхуй байлах нь хариуцгээд. Тэгэхээр одоо үндсэндээ тийм болчиход байна. Манай энэ хоёр том номыг хийж байгаа. Тэнийн дотор ууж уу гэдэг үгийг та нэг тайлбарлаач.
ингээд хүн чинь тэнэг гэдэг юм уу ингээд юу хийхээ мэдэхгүй болохоор чинь юу ч хийдэггүй шүү дээ. Тэ? Тэгээд юу хийхээ мэдэхгүй юм чи юу хийх вэ? Тэрийг л хэлдэг байлгүй дээ. Тэнгийн дотор ихлэ тэр юмаа ойлгож чадахгүй байгаа хүн тухайн нөхцөлд орчоод тэгээд ууж суухаас одоо өөр яах вэ? Яста тамхи татал холыг хараа суудаг байхдаа яста яахыг хөхт ингэр мэдэхгүйгээ суух байдаг дээ одоо. Одоо үндсэндээ өнөгийн Монгол үстэй. Даалан зурга. Төслийн голын унаг, тэрхийн голын хүүхэн гэдэг танаа сумдаг тийм юу? Тэш төслийн хурдтай. Ер нь Монголын хамгийн хүйтэн зэгч увс завхан хөвсөл гурлаа гэж тий. Ялангуяа танаа төсчин бол ер нь хүйтнэр алдарсан дутгаас увстой. Тийш дээ угаасаа цагаа гарын мэдээ үзэр төслийн гол эдрийн голын сав нутгаар гээл тэгэл хамгийн хүйтэн байхгүй тий. Энэ манай хан ярьдаг штэ. Манай төв алхахын гэдэгхгүй юу. Энэ баруун тишээ хүннийх мундаг байдаг нь мундаг чамбай байдаг нь бас энэ нэг цагаагарын энэ өөр ирэхгүй нэг байгалийн шалгал маягийн юм явуулсан. Тийч шалгарч үлдэхээс аргагүй тэр ховд мовд руу бол гангийн юм байл штэ. Тэр өвөл давдаг уул хад мад нь бол Алтан нурууч бас амар. Бурхан минь тэрийг бол би нэг давчруулаад шал өөр ануул гарч ирэх юм бэл. Хоёрдугаар би бас ингэж бодод идэв. Энэ дөрвөн ойрд чинь бол хамгийн их одоо гал усны дундор зовлогдсон аймагуд шүү дээ. Ялангуяа танаа Хушууд аймаг байна. Тэр Цорсон аймаг, Өөлд аймаг, Хойд аймаг гэх дөрвөн том аймаг гэсэн бэл шүү дээ. Тэгэхээр нөгөө яг 17 дугаар зуунд чи яг нөгөө манжийнхан орж иж нэг 18 дугаар зуунд 17 дугаар зуунд баг тий. Тэгэхээр тэрний дараа тесжүүлдээ тэгээ буцаа дөрвөн ойрдоо ингээд буцаж босгоод тий ингээд өдөөд энэ цагт хүрчихсэн гэхээр бол тэр ард түмэн бол яг баруун Монголын ард түмэн насар их зовлон тий гал ус мисний зовлон дундуур явсан бас их нөлөөлдөг болов уу гэж боддоо шүү дээ. Ер нь газар зүүн байрлал онцлог бол ер нь ганцхан одоо монголчуудыг шиг гэдэм үү ялангуяа баруун монголчуудыг гэхээс илүүтэй угаасаа л ер нь хүн төрөлхтнийг хамгийн их тодорхойлж ирсэн юм гэж үздэм байлээ л дээ. Тэр төслийн голын хөндөд ихтэл тэгээ тэнд чинь амьд тесчүүлэх хэрэгтэй шүү дээ. Зүгээр сууж болохгүй. Тэр тэгж хүүтрдэг газар зунжингаа ажиллаж үйлдэлтэд эхлэв шүү дээ тэр чинь ойлгомжтой. Хоёрдугаарт сая таны хэлдэг тэрийг бол одоо сүүлийн үе тарих гаргаж ирж байна л да. 300 400 мянган хүнийг нэг дор зүгээр ороод хядцсан. Зүгээр оруулаад эдгээр дахиад бослог гаргаж магадгүй гэж хядцсан тэрийг тэгээ дарагдсан ерөөсөө судлагдаж гарч ирээгүй. Одооноос л уурч эхэлж байна. Тэгээ зүүн гарын хаант улс гэдэг чинь том улс бүр ингэж байгуулсан байлээ шүү дээ. Цаашаага бүр тэр дундад Аз руу орцсон тэндээс татвар матвар авдаг болцсон байсан. Тэр том улсыг чинь ороод хядаад дуусгаад тэндээс амьд гарсан гэдэг чинь хөөрхийн нэг их мундаг гэж нэг бодлоор хэлж байгаа. Нөгөө талаасаа би яг дотроо ботохдоо айгүй өрөвдөлтөй түүх байхгүй. Хядуулаа дуусаа тэгээд үлдсэн хүмүүсийн яах юм? Ястаа нэг ингэж бие биенээ түшиж ингэж нэг юм тий бөөцөж ижил амьд гарч үлдсэн. Тэгээ нөгөө амь нэгтэй эднэр байдаг бас үнтэй түүхтэй их амь нэгтэй шүү дээ. Тий тэгж ижил амьд үлдэж яг ингэ нарийн ороод үсэх юм бол их гонигтай л дээ. Монголчуудын түүх тийм л. Тендерт орж байсан уу? Төрөөсөө? Тийм. Авч байгаа. Өв залгамжилж авсан уу? Өв залгамжилсан уу та? Ямар нэгэн төрлийн өв байж болно шүү энд. За гэдгийг юу гэж ойлгож байна? За өв гэдгээр нь шүү дээ. Яг надад одоо ганцхан манай аавын унаж байсан имэйл тэрийг одоо өгөх үү? Та өв гэж үзэх өөрөө. Үзлэг авах тэр чинь миний хувьд одоо хамгийн үнэтэй зүйл шүү дээ. Тэр байгаа. Өөр надад Баяд имэйл үү? Баяд имэйл. Өндөр хэртэй тий. Өндөр хэртэй. Тий софтвер мөнгөн юута дараалах. Эмэгтэй хүн бол зөв хүндээ очих юм бол зүсийг олдог гинэ. Эр хүн зөв эмэгтэйтэйгээ хантайгаа уулзвал зүгээ олдог гинэ. Тэгээ энэ мэрэгчлийг эзэмшиж тэр Английн том зах зээлийн одоо тэр том байгууллагт ажиллах тэр зүгийг бол таны эхнэр эхэлж явсан юм байлаа шүү дээ тий. Тэгсэн. Ер нь амьдрал за миний л хувьд бол одоо миний одоогийн туулж ирсэн одоо алхам бүр манай эхнэр төр хамт байж ирсэн л да. Манай эхнэрийг шин нэмэх гэдэг болоожин шин нэмэх ер нь мэрэгжил нь бол хиймч мэрэгжилтэй. Тэгээд Их Британи Англи улсад Английн засгийн газрын тэтгэлгээр хийм технологийн чиглэлээр тэр дундаа хөнгөн үйлдвэрийн буюу одоо яг манай ноос ноолуурын энэ хийм талаас нь будгийн талаас нь докторийн зэрэг хамгаалсан ийм бүсгүй байд. Тэгээд анх 96 онд
засгийн газрын анхны тэтгэдгээр гадагшаага оюутнууд сонгож алгаруулалт гэж явуулсан шүү дээ. Тэгээд тэрэнд тэнцээд тэгээд Манчестер их сургуульд магистр эхлээ хамгаалсан. Тэгээд тэрнээс хойш би хойноос утахгүй 98 оны 1 сарын 13-нд Англид буужлаа хойноос нь тий. Тэгээд очиод тэгээ манай эхнэр манай хүмүүс сурдаг байсан. Би хажуугаар нь ажил хөрлөө хийгээл мөнгө хурааж агаал тэгэл яг энэ өөрийнхөө ич математикийн суртаа байсан. Тэгээд тэрэн дээр үндэстэй тийм санхүүгийн чиглэлийн мастер одоо бизнес удирдлагын магистр MBA Манчестерийн метрополитен их сургуульд сурч хамгаалж байсан. Хүний амьдрал хизээ төрснөөс нь биш хинтээ өвчснөөс нь гэдгээс нь шалтгаалж эхэлдэг гэж. Очоод англи хэлний сургуульд ороогүй юм биш үү? Тий, англи хэлний сургууль эхлээ шууд очоод англи хэлний сургуульд ороогүй. Рестораны галтуугаанд ажиллаа. DJ хийсэн гэсэн үг. DJ хийчихгүй. Тий, танихаар бол DJ хийж. Тэгээд хүлэн зөвшөөрөхөд бэрх байсан уу? Яг тэгэл нөгөө 10 жилээсээ жигтэйхэн он цонд сурж байгаа л яг сургалтынхаа замаар бол ногоон гэрлэр шахуу явцсан хүүхэд тэнд очиод гинт аяг шанаг угаагаал ихэлсэн чинь сонин санагдсан уу? Эсрэгээрээ сайхан байсан уу? Сонин байлгүй байхад тэр чинь хүлэн зөвшөөрч чадахгүй. Тий шүү дээ. Тэр үед чинь би чи их сургуульд багшилж агаад очиод DJ болж байгаа шүү дээ. Багшилж агаад очиж байгаа байхгүй. DJ болж байгаа шүү дээ. Манай бүгд тийм шүү дээ. Тэгэхэд шууд ер нь ингээд зөх буугаал эхлэх үү? Зөх буун тэгээд их юм бодно. Тэгээ гутран тэр чинь тийм ээ. Одоо ингэж явах гэж дээ. Зарим нэг талаараа ер нь эрт зовлон үтсэн хүмүүс хожоод ах шиг. Хожно гэдэг нь амьдралын дархлаа эрт сууд юм бэлээ л дээ. Тэгээ заримдаа боддог хгүй н хүүхдүүдээ нэг мундаг болгох юмсан гэж бодохоор амар үхэж үзүүлэлттэй нэг штэ тий одоо таны амьдралын 11 настайдаа тэр хоцорсон тэр үйл явдал бол бас таныг нэг өдий зэрэгт явхад нөлөөлсөн нэг хүчин зүйл мөн гэж боддог болов та? Бодлого явахтай одоо баг багт бол яг нэг эцгийнхээ алтгаар бол зүгээр ганцхан би ямар алдсан биш дээ энэ ч их олон хүн алдаж байгаа шүү дээ. Тэгэл тэрнээс хойш чинь өмнө нь байсан амьдрал тэр аавгүй болсноос хойш амьдрал хоёр чинь шал өөр юм явж байгаа. Тэгээд жинхэнэ одоо ээжигийн ариныг өөрөөр харж эхлэн тий. Яаж одоо хайрлж эхлэн тий. Яаж хэцүү тэгж тэр 8 хүүхдээ жигээ явж байх тий. Тэрийг чи хүүхдүүд нь бүгд л харж хүүхд чинь их ухаантай шүү дээ. Юм чи хараад ойлгоод идэв байхгүй. Жохон хүүхд гээл энэ юм итгүүж ерөөсөө харж болохгүй. Надад бодогчсэн бодол бол яаж нэг тус болчихов те. Тус болно гэдэг нь яг бодит байдал дээр бол ажил орлоготой болж мөнгө олох шүү дээ. Тэгээ өөр юу авах тэр чинь туслана гэдэг чинь. Тэгэл ботхоор чинь би ганц одоо чаддаг юм байна. Хичээлдээ би сайн мэддэг, бүр мэдэрдэг. Тэгэл тэрний хойноос л зүгээр зүтгэцсэн л дээ. 7 дугаар ангид төгсөө байж хахад манай ихч одоо дээдлийн оюун цэцэг гэдэг ихч маань Монгол Улсын их сургуулийн хими ангид сурдаг байсан. Монгол Улсын их сургуулийн лицей анги гэж байна. Орон даяар шалгаруулалт явуулаад авдсан байна. Тэгээд тэнд бол өстой үнэн гоё юм аа. Тэр одоо өстой бүх студент 10 жилийн хүүхдүүд цаанаас студент өгнө. Тэгэл тэрийг сонсоод би ерөөсө дотроо ингээл миний нэг хаанагийн газар нэгэд очиж өсөрсөн. Тийшээ л очих юмсан. Тэнд л очиж сурах юмсан. Зөв мөрөөдөл болсон. Зунжанга хичээлээ давтаж хагаад тэр Улаангомд очиж гүнзгийрэлсэн сургалтаа математикийн гүнзгийрэлсэн сургалтаа ангид очиж орж тэнцээ. Тэгээд тэндээ нэг жил сураад байж итэл шалгалт нь ирээд тэгээд шадаргаал тэр их сургуулийн гүнзгийд иржсэн. Шашингүүгээр ёс суртахуунтай байж чадахгүй. Монголын нөхцөлд шашингүүгээр Монголын нөхцөл за үгүй нэлгүй. Эхчүүдийн хувьд ажлаас илүү гэрийн сайн эзэгтэй байх нь чухал. Эмэгтэй ажлынхаас илүү Япон ихнэр шиг гэрийн сайн эзэгтэй байх нь чухал. Монголчуудад үгүй. Тэр манай монголчуудад эмэгтэй хүний эзлэх байр суурь айгүй өндөр байгаа ч тийм. Монгол улсын алс баруун хязгаар тийм. Увс аймгийн Төслийн нэг жирийн нэгэн жолооч гоо тийм үү. Ингэж явсаар хагаад хамгийн сүүлд нэгээд Лондонд магистр хамгаалаа тийм ээ. Тэгээд ийм өндөрлөгт хүрсэн гэхээр энэ бас бахархууштай л үг юм. Танд ер нь тэр акторын хоёр тэр Рикс одоо түрүүний өөрөө хэлдэг те энэ олон улсын үнэлгээний нэг сертификат байгаа юм тийм үү. Тэгэхээр та бол ер нь энэ гурван сертификатаа бариад дэлхийн хаанчд амьдарч хүн биш. За би яг шулуухан хэлчих би хаанч ажиллана. Миний энэ мэрэгчлэр би дэлхийн ямар ч оронд ажиллаж чадна гэж байна. Тэгвэл та яагаад ирсэн бэ гэхээр
би эх орондоо хайртай энэ улсыг хөгжүүлээд ирээсэ гэдэг одоо эх орондоо эргэж ирсэн хүн бүхний өгдөг хариултыг хариулахч байж магадгүй. Тэгвэл та энэс арай нэг гүн шатнд яг чин үннээсээ хариулаач төхөө. За би таач их яг үннээр асууж байгаа. Би ч гэсэн яг үннээрээ хариулъя. Юу ихлээр хамгийн нэгдүгээрт нь би анханасаа Монголоос 1998 онд гараа явахдаа тэр гадаадад насаараа амьдран гэж бодоогүй гарсан. Бодохгүй дандаа энэ бол томилолт. Гадагшаа яваад ирнэ, буцаж нутагтаа ирнэ гэсэн. Анханасаа Монгол хүн болгонд байгаа. Ковид нэг юм тохиолдол болсон юм л да. Нэг орой ингээл ажлаа тараал гараад л метрон суух гэл ингээл цөнхөө өрцсөн гоё ингээ мэрэгжилтэн дэлхийн санхүүгийн 3 том төвнийг ажиллаж штэ тэр ч одоо хүн өөртөө гоё илгүй явахтаа тэр салим өгчсөн. Ингээ явсан чинь тэр манай ингээ тойроо гараад ирэхдээ болон цуудаг гуйлгач англитай шар гуйлга гоохгүй юу. Тэгэхээр би хажуугаар нь зүгээр ингээл өнгөрөөл явсан чинь миний хойноос харааж байгаа байхгүй. Ер нь бол өмхий хужаа гэж байгаа байхгүй. Англиар бол тэгж харааж байгаа. За тэгэл миний тэрийг ингээл явж байгаа хойноос зүгээр тэр зүгээр ингээл лантуугаар цохоод авсан шүү болсон л. Би энэ улсад гуйлагчинд нь өмхий хужаагаар л хараалах юм. Би одоо хайшаа юм бэ? Их оронгүй хүн юм уу? Тэг ингээд зүгээр нэг хитэн ажиллаа, цалинтай орлоготой тэгээд идэх холтойгоо л явж байвал тэрний төлөөл энд байгаа болохоос би энэ нийгэмд бол дандаа ингэж дуусах юм гэдэг юм бол надад аюу хүчтэй орсон. Тэгээ ер нь жоохон цаанаа нэг жоохон гүнхтэй болсон хэдийгээр нөгөө талаас бас угаасаа тэр Лондон Ситэд ажилд орно гэдэг ажилдаа ороод ажлыг хийсэн болохоор нэг бодлоор хансан талдаа байсан гэж байна. Дараагийнхан гэх юм бол ер нь тэр мэрэгжлийг ингээд тэр мэрэгжлэр жоохон ажиллаад нэг жоохон ингээ бариад нэг гарт нэг ороод эхлэнэ дээ тийм ингэдэм байх тэгдэм байх гэдэг ороод эхлээд би яг Монголдо ирээд энэ мэрэгжлийг би түгээ хөгжүүлээ хин гэдгээ олчлоо чадвартай олчлоо тэгээд буцаж ирсэн л дээ. 76 16 оноос ахуулаад хүн нам гэдэг нэг юм. Та бол өөрөө сэхэтнүүдийн төвлөрөл, голдуу сэхэтэн залуучууд ингэж нийлсэн гэж байна. Нэг бол үнэхээр та нарт яг та нар шиг ийм мэрэгжлийн боловсон хүчнүүд нэгтгэгдчихэд байгаад байгаа юм уу? Эсвэл нэг юм 4-5 залуу одоо сүултээ үлдчихэд ингэ яваад байна уу? Цөөхөн хүн гараад харагдаад байна гэж штэ тий. Бид нар огт цөөхөн биш. Бидний нэг ялгаатай юм гэх юм бол үнийгээ гаргаад яриад попроо гэх юм уу тий. Ингэж ярьдаг хүн цөөхөн байгаа бах. Ил харагдах хүн. Бүгдээрээ дордоор ажиллаа гэж. Попрох заавал 2 дугаар гэх юм бол бидний бас ярьсан яриа тэр болгон бид нар гаргаж чадахгүй байна. Телевизээр орой болгон гаргаад байх тийм ээ. Орой гарах чинь үнэтэй шүү дээ. Тийм бид нарт тийм мөнгө байхгүй. Тийм их нэг цацаад ингээд зөвхөн тэр улс төрийн зорилгоор тийм ээ. Тэгээ ягаад гэвэл энэ манай Монголын улс төр тодорхой шүү дээ. Баахан мөнгө засч гарчаад нөгөө мөнгө буцаад авдсан шүү дээ. Тэгэхээр бид нар тийм нэг эсрэг болохоор тэр нь бас бидний хувьд хүмүүст танигдах юм сул тал болоод байгаа. Үнэ. Хоёрдугаар тэгээд ийм нэвтрүүлгээр оруулаад ингээд намайг хүмүүст ярих боломж олгож байгаа. Та хоёрт маш их баярлж байна. Ийм боломж гардгүй маа. Амьдрал чинь чанга штэ бас тий. 16 онд бид нар 16 онд их сонгуулийн үеэр бид нар яг тэр яриад байгаа штэ. Тэр юу болоод өнгөрөө гэдгийг л ярих тэр чинь юу ч явахгүй байгаа юм чинь телевизээр. Яста гомдмор. Нэг очиод ингээл яасан так баахан бичлэг хийгээл явсан баг 30-аад юу ирээд сонирхоо штэ. Тэгэл явсан оройн телевиз харсан чи ганц ч гарахгүй байгаа байхгүй. Та нар гарнагийн хараа суучсан. Гарнагийн харахгүй байгаа. Тэгсэн чинь нөгөө яад хин нуцтын яад юм мөнгө төгрөөд төлд юм уу хаалтын гэрээ хийсэн юм уу яасан ингээл таг. Сүүлийн хэдэн жил хүмүүс яриад нэг юм байна. Монгол улс төрийн 3 дахь хүчний орон зай өгүүлэгдэж байна те. Энэ нэг 2 бузрантаас алах юмсыг гэснээр хичнээн тэгж ярьдаг мөртлөө штэ. Яг ингээд улс төрийн 3 дахь хүчин болъё гэдэг шинэ хүчнүүд гараад ирлээ шүү дээ. Тэд нар гарч ирээд юутай тэмцдэг гэж зүгээр энэ том системтэй тэмцэх хэрэгтэй болд. Та яг зөв ярьж байна. Ял шийтгэгдэж байсан уу? Үгүй. За хөө 16 онд нэрээ татуулахад одоо тэр ял шийтгэл гэдэг юм уу юу гэдэг. Ямар ч байсан шүүхээр ороод татсан. Сонгогчдын саналыг татах зорилгоор эд хөрөнгө тараасан гэдэг тэр нэг айхтар өгөө шүү дээ. Тэр чинь тэр 6 сарын 1-нд тэнд нэг хамт байсан
ажиллаж исэн хүмүүсийн хүүхдүүдэд хамт ажиллаж исэн хүмүүсийн намын үүрийн одоо сонгогчдод гараа өгөөгүй юм биш үү? сонгогчд биш шүү дээ. Тэгэхээр ингээд дахиад жоохон бүгдээрээ удаа ярих юм бол би ууралж эхэлнэ яалтаж байхгүй. Ингээд бид нар ингэж доромжилж байгаа байхгүй. Тэгвэл улсын хурл тийм мэдлэгтэй мэрэгчлээ гарах нөхцөл бараг байхгүй шүү дээ. Тэгэл би данад 3 сая төгрөг өгнө, би данад 5 сая төгрөг өгнө, миний Монголын ард түмний би данад таартай. Тийм л усууд гарт юм шүү. Ерөөсөө ганц гэрэлтүүлэх авчрах юм бол улсын хурл байхгүй. Улсын хуралд заавал одоо юу гэдэг юм бид нар хүн нам гарч ижил энэ ус хөгжинэ гэдэг байгаа юм биш. Би нэг зүгээр бодлоор хэлж. Энэ юмыг чинь ойлгоцсон хүмүүс нь дийлэнх болж байж энэ ус урагшаага нэг алхана. Тэр дотор бид нар ч орж байгаа, та бүхэн ч орж байгаа. Ингээд хамтдаа улсын хурал дээр жоохон гэрэл гарвал энэ гэрэл чинь доошоо орж ирнэ. Би бол асар дургу байгаа. Одоогийн улсын хурлд. Энэ монголчууд чинь тэнийг биш шүү те. Юунээс ч хүнд хэцүү үед ороод гэхдээ бүр юу ч мэдэхгүй дэлхийн ертөнцөөс тасарсан байхдаа хүртэл босоод ирсэн түүхтэй юм бэл. Тэгэхээр бид нар бол энэ одооны байгаа юмас бол гараад ирэх бол бүрэн боломжтой. Зүгээр бид нарт гол нь энэ хүмүүст одоо яг энэ нэвтрүүлэг шиг бид нар бие зөвлөл өөрийгөө танилцуулмаар байна. Би хэн бэ? Донорын гантуулга гэж хэн бэ? Юу гэсэд байгаа юм бэ гэдэг. Хүн чинь энэ хүн зөв ярьж байна. Үнэнгээсээ ярьж байна. Энэ хүн худлаа ярьж байгаа хүн чинь мэддэг байхгүй. Мэддэг байхгүй. Мэдэрдэг байхгүй. Гэхдээ болохгүйг мэддэг байхгүй. Тэгээд тэрэн дээр ингээ гутарсан байж байгаа та нар орж ирээ бүр гутралын доошоо авчиждаг байхгүй. Одоо энэ чинь ингэчээд байна гэд. Тэгэнгүүтээ нэг гоё юм байна л да. Ингэх юм бол харин өөр болчихно гэдэг гаргалагыг нь хэлэхээр бас тийм байна. Одоо энэ маань бүтдэг байгаа л гэсэн бүтчээсээ бид Монгол хүн чинь бас нэг юмыг ялгаж салгадаг тийм нарийн ширийн ухаантай гэдгийг та сая санууллаа. Тэгээ энэ сайхан монгол хүнийг магтаж бас сэрэж хэлсэн үгийг ингэж сайхан баяр хөөрөөр оршоо идэхүү үргэлжлүүлж хэцүү яриагаар биш. Хамгийн ноцтой юм зэрэг үхлийн ял олнох хэвээр. Үгүй. За таавал яг л зүүнний авторитар л юм байна. Тэгж гарч байна. Компьютер хэлж байгаа бол зөв байх уу? Биеийн зайлах уу? Гэхдээ нэг ганц хоёр бол хөдлөн. Би тэгтээ их би чинь 80-аад оны 70-аад оноос 80-аад оны ихэр чинь би жоохон хүүхэд байсан. Тэгэхэд би тэгтээ харж исэн. Одоо Увс аймгийн тийсэн жишээлбэл ингээд найр болно шүү дээ. Тэгээ жоохон халж байгаа дуудуулдаг да. Тэгээ дараа нь бас биелдэг гэсэн. Ингээд нэг нь гарч ингэж биелж яснаа ингээд тэр надад ихтэй настаачууд нь биелж ятсан. Тэр үеийнх нь залуучууд хүмүүс нь бас чадахгүй. Яг тэгэл устчихсан юм шиг байна. Би бас их нэг бодлын азтай. Тэгэл биелж байгаа л очоод нэгэндээ ингээд хүрхээр нөгөөт нь тог дамжилж байгаа шүү. Үргэлжлүүлж биелж байгаа дараагийн хүндэд. Тэгжсэн сүулдээ нөгөө найр хатарахаар бүгд ингэж биеэрээ ингээд тойроод ингээд хамтдаа баяд биелгээ гэж бүрдээ тусдаа даасан байгаа штэ. Тийм нутгийн хүн учраас танаас асуугаад байна л да. Бидний ярилцлага тэгж эхэлсэн штэ. Таныг хүмүүс их сайн хүн гэдэг юм аа. Та тийм сайн хүн юм уу гэж хэлсэн шүү дээ. За тэр талаар одоо өөрөг нэг магтаа. Би бол их сайн хүн бөгөөд энэ юу хичээж явдаг вэ гэхэлэр нэг заа гिचээд трийг нэг ажил авдаг ч юм уу нэг найзтай нэг зүгээр жижиг юм дээр ч гэсэн заа гэж хэлчээ трийг үүсэлтүүлэхгүй хаях маш дургу. Монголын заа андгаа буй заа юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ заа гэсэн бол тагар тавьснаас ялгаагүй гэсэн үг юм биш үү? Тий, заа гэдэг чинь угаасаа дээр байсаа тийм байсан. Монгол эр хүн гэдэг чинь ингээл газар дээр хувираад яваад ингээд байдгүй шүү дээ. Та их нэртэй анх заа гэл тэр заагаас хазаагаагүй юу? Яг заагаар байгаа юу? Яг заагаар байгаа. Манай их нэр заагаар байгаа. Биш тэрийг мэднэ, намайг заагаар байгаа, их нэрч манч мэднэ. Хэдэн жилийн амьдралын дараа вэ? За 1990 оны намар үерхлээс хойш тий 1990 оны намар 30 жил болж байгаа шүү дээ. Ерөнхий юм байна. За. Тоор ийнүгс. Тий
Сарын сүдэр ботгомэн болно тагатай сүндэн 사랑훈어 줌부르딘 잭센 아행가라도라나 줄림보마 뻗었다면 잊지면 에게네 Ямар нандаа хоолойтой юм. Та нэр эмэгтэй хүмүүсийн оролцоог улс төрт байх ёстой гэж тийм үзэлтэй хүн юм билээ шүү дээ. Угаасаа монголчууд чинь энэ гэр орныхаа ажлыг эмэгтэйчүүд нь авч явдаг гэсэн. Та нар яг хөдөө очих юм бол эрэгтэй хүмүүс чинь гар малдаагараа явчихдээ шүү дээ. Мэддэггүй шүү дээ. Бараг тэр хойно нь юу болж байгаа, тэр гэр орныхын юм мөнгө төгөрг нь яаж мэддэггүй байхгүй. Тэр үед яд гэсэн дайнд гараал явчдаг гэсэн шүү дээ. Энэ төрийн бодлого бол яг жижигрүүлээд аадсгэн борвол гэр оронд байгаа юм шиг. Бид нар одоо үндсэндээ бол гэрт байж хахад ингээд өөрсдөө айлын нөхрүүд нь ороод эхнэрүүдээ хөөж гаргачаад суугаад шүү дээ. Яад нусаа астранаад үстэй. Одоо энэ ус ч нусаа астранаадсан л явж шүү дээ. Тэгэл нэг жил нэг юу гараа ижтэй төрийн ордонд галаа дахиад тэгсэн хүүхнүүд цаашаа гээд хүүхнүүдийг оруулахгүй тэгсэн хүүхнүүд бослох тэмцэл гаргаад та нар тийм галдаа эмэгтэй хүнийг хойртуулдаг юм бол хоолоо өрсдөө хийж идцгээгээд нэг төрийн ордонд нэг тийм юм хүртэл гараагүй юу. Ойлгосноор хөдөө мөдөө би ч өөрөө Монгол гэрт бага насны зарим хэсгний аав галаасаж би өстө хараагүй шүү дээ. Угаасаа гал манах охин хил манах хүүл гэж ярьдгээс шизээ галаа манаа суужсэн эр хүн байдгийг. Эмэгтэй бол галаад үлддэг үстэй. тийш үү. Тэгснэ нөгөө гадаадын ерөнхийсэд эмэгтэй ирсэн чинь шууд тэргээр асуулт энэ тэрөө. Гадаад үгүй та нар гэдэг байхгүй. Би өөр хувьдаа ингэж боддоо шүү дээ. Энэ их хурлын гишүүд 76 гишүүний нэг 50-аас 60-ыг нь эмэгтэйчүүдийг гаргачих юмсан. Тэгчээд энэ их арцалцаад байгаа ирчүүд байна шүү дээ. Ингээд адреналиндэд байгаа ингээд хороог эргүүлчих гээд байгаа бизнесийн салбар руу оруулчих юмсан. Тэгээд тэр одоо тэр Чингис хаан дэлхийг эзлэхээр явсан бол одоо бизнесээр дэлхийг эзлэх явал татан чи хангалттай том орон зай биш. Явцгааг л. Яагаад ихгүй байгаа гэхээр төрлөө орж мөнгө хийгээд байгаа болохоор ийшээ тариад байгаа байхгүй. 76. Улс төрийн ингээд одоо нэг намын тэг хөдөлмөрийн намыг инсэ хийгээ явж байна. Би 60 настай 70 настай болчоод би тэр үед хэдэн жилийн өмнө арай засахад гайгүй байсан бол би хөдлөхгүй суугаад бие оторлж хэвтэж байгаад өнгөрөөчихгүй. Яагаад гэж өнгөрөөсөн гэж хэн нэг нэр ялангуяа би хүүхдүүдээр чичлүүлмээр байгаа байхгүй. Зимбабве болгочихсон тулд уу? Тий, болгоч. Одоо Зимбабве шиг болцсон байж байвал тэр үед би нэг мундаг мэрэгжилтэй хүн ороод уулзаар нэг мундаг юм яриад ёс зүй яриа сууж байдаг нэг өвгөн болцсон сууж байл л да. Мэдээж энэ бол ганц хүний хийдэг ажил биш. Бас ингэж хийснээрээ өөртөөгөө адилхан байгаа. Энэ хүмүүс сэрээсээ босоосоо талд ингэж энэ улсаа нэг жоохон өөрчилж юмсан. Үлгэр хийж шидтэй. Бид нар зарим нэг асуудлыг өчнөө үгээр хэлж яриад ойлгуулах гээд ойлгуулж чаддгүй байгаа ч ондгүй. Гэтэл үлгэр гэж нэг тэр цомхон тэр өгүүлбэр донд маш их өгүүлэмж сургамж явж идэг. Тэгэд тэр талаасаа бид нар нэвтрүүлгийнхаа зочдоор сайхан үлгэр хэлүүлдэг заншилтай. За тэг би нэг үзэгч түн гэж. Тий. Модон тагш гэдэг үлгэр ярьж өгье. За нэг залуухан гэр бүл 4 настай хүүхэдтэй тэгээд аав нь настай автагаа дөрүүлээгээд амьдардаг. Тэгэл бүгдээрээ суугаад нэг ширээний хойно хоол идэх. Нэг аав нь хөөрхий настай хүн болохоор ингээл асц цутгаал эхэлдэг. Эхэндээ нөгөөдөл чинь аавгаа жоохон яасан их асц цутгах юм байдیں۔ гэж хэлсэн. Нэг өдөр бол уурлаа та ерөөсөө тэр тусдаа очоод тэнд ганцаараа суугаад тий хоолоо идээд асц цутсан шамар ингэ. Тэгээд модон тагшинд хоолоо хийж өгöd суулгацсан. Тэгээ гуруулаа хоол. Тэгсэн нэг өдөр
Хүүн тэр болон суудсан ингээд нэг юм ухаад нэг модны үнсээр тэгээд аав ээж юу очив миний хүү юу хийж байгаа гэсэн. Би модон тагш хийж байна гэсэн. Юу модон тагш гэсэн. Би та хоёрыг хөгшрөхөөр хоолойч өгөх модон тагш бэлдэж байна. Тэгээд нөгөө аав ээж хүүгээ харт тийш хэлхийг сонсоод нөгөө хоёр чинь мэдээж цаад тавьж уйлаад тий. Тэгээд аавыгаа авчираад ширээн дээрээ суулгаад тэгээд шазайгандаа хоолой хийж өгдөг. дөрүүлээ тэр аягандаа хоолой хий сайхан эвтэй найртай шиг тий. Ингээд хоолой идэх болжээ гэсэн өгүүлбэр. Хэрвээ бид нар аавыгаа одоо модон тагш нэдэлж бол бидний хүүхдүүд бид нарыг модон тагшинд л хоол идэл. Энэ бол ингээд тэр хүүхдтэй чинь хүн өөр юм хийчээд өөр юм үлгэрлж болдгоо. Яг хийж байгаа үйлдэлээр нь хүүхэд үлгэрлэл авчдаг. Хэрвээ бид нар энэ системийг одоо өөрчилж чадахгүй бол бидний тэтгэвэр авах хугацаа одоохон шүү дээ. 10 хэдэн жилийн дараа шүү дээ. Мэдж байгаа биз? За гэлээ. Манай оролцогч ч одоо тэгээд цагийн турш ярьсан яриагаа үлгэрт ингэж хураагаад байгаа байхгүй юу? Тийм учраас ерөөсөө үлгэрийн цагийг хасаж боломгүй байгаад байгаа. Учир нь эндээ. Зүгээр би гайхаж байна л да. Манай 70-аад оныхон дотор те дэлхийн ийм том сургуулиуд төгсөөд те ийм том газрууд ажиллаж исэн те одоо шинэ Лондон Ситид ажиллана гэдэг бол ер нь санхүүжийн математикч одоо те хүмүүсийн хувьд бол ер нь оргил юм биш те одоо урд нь үнэхээр энэ талаар уншиж байгаагүй мэдээгүй. Тэгэхээр ийм залуучууд ингээд эх орондоо босож яриад те энэ эх орны хөгжлийн төлөө санаа зовоод тэгээд энэ эх орныг шал өөр Монгол болгож үр ач нартай үр хүүхдүүдтэй хүлээлгэж өгнө гэдэг ингээд явж байгаад бол би бол яг игэл жирийн сонгогч те эргэн үний хувьд бол маш их баяртай байна. Тэгэхээр энэ залуучуудаа бас амжилт хүсье. Та бүхний зам дардан байг. Эх орноо өөрчлөг. Тэр сайхан эх орнд чинь бид нар сэтгэл амар амьдарч байгаа бас сэтгэл амарыг холтгоо гэж бодож байна дөө. Өөжгийн бол хэр оргийн имийг шүтдгүү, сэтгэл нь хөдөлгөөн. Гэхдээ энэ удаагийн дугаарт өөжгийн үнэн сэтгэлээс мундаг юма гэдэг үг гарлаа. Мундаг өөжгийн хэлсэн мундаг гэдэг үгээр энэ удаагийн дугаараа өндөрлүүлье.